Бүтээгдэхүүнээ шийдэн авлаа. Бүвэ. Сайн уу манайхаа, Mongolian Beauty Cosmetics байна. Mongolian Beauty гэж төс. Beauty Me брэнд маань шинэ бүтээгдэхүүнээр дахин та нартайгаа уулзах гэж байна. Та нартай unbox хийгээд үзүүлцгээе. Бүтээгдэхүүний дээд маань бид хоёрын гар дээр аль хэдийн ирээ бид хоёр хэрэглээд үзчихсэн бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгэхээр шинэ савлгаа бодлогоор хамтдаа савлж үзье. За, юу юу ирсэн бэ гэхээр хоёр төрлийн primer ирсэн байгаа. Чийгшүүлэгчтэй, нөгөөх нь нүхжилт дарах зориулттай ийм primer байгаа. Нүхжилт дарна. Өдрийн турш будгийг маань маш гоё барьж өгөх, тогтцтой байлгах ийм primer байгаа шүү. Тэгээд бүтэц нь бол нөгөө өнгөгүй. Тэгээд арсын маань нөгөө мүлгэр болгочдөг шүү дээ, тийм. Нүхжилтийг бол маш сайн дарж өгнө. Давхар тослогжилтыг дарж өгдөг байгаа. Энэ бол 9 шидэнд бүрдсэн 3 in 1 primer байгаа. Арьсны өнгийг сэргээж өгнө. Давхар чийгшүүлэх үйлчилгээтэй. За, одоо үйл болж байгаа хэмжээнд хурааштай хэсгээрээ энэхүү primer-аа түрхэж өгөх юм бол будаг маань барцаахгүй байна гэсэн үг. За, ингээд чийгшүүлэгчтэй нь болохоор цагаан өнгөтэй. Primer түрхэхэд нэг юм хүнд зузаан мэдрэмж төрөхгүй. За, мөн ингээ арьсны өнгө сэргээгчтэй учраас жигнэсээ бүр илт ингээ tone up хийгээд өгч байгаа. Жоохон цайрч харагдмаар байвал. Ингээ өөр эхэлдэг байхгүй юу? Бүтээгдэхүүний дээж ирэхэд би ингээд энэ цагааныг бараг хэрэглээд дуусч байгаа. Үнэхээр гоё. Чийгшүүлэх primer чинь ингэж ерөөсөө ингэж нүхжилт дардаггүй шүү дээ. Энэ болохоор бага зэрэг ингээд хялгасан үрчлээ дүүргээд байгаа юм шиг надад санагдсан. Үрчлээг бол дарчдаг шүү дээ. Тэгэхээр ингээд зунгааралтгүйгээр ингээд гоё гадаргуу үүсгэж өгч байгаа надад хамгийн их таалагддаг. Нүхжилтийн эсрэг буюу oil control-той. Арьсыг чинь ингээд нэг юм хар ухаанаар бол ингээд бүр гадаргуу үүсгээд бүх ингээд овон товон чинь тэгшлээд өгнө л гэсэн үг. За, дараагийн бүтээгдэхүүн маань болохоор сормуусны будаг. Манайх сормуусны будагтай. Гэхдээ энэ нь болохоор илүү уртсагчтай талтай ийм сормуусны будаг байгаа. Давхар мөн усны хамгаалттай, хатуу самтай буюу нөгөө сормуусыг салгаж, уртасгаж будах зориулттай ийм бокстой байгаа. За, би бас энийг өмнө нь хэрэглээд үзчихсэн байгаа, бүр уйлсан ч буухгүй. Тэгээ хамгийн гол нь та нартаа ингээд өөрсдөө үйлдвэрлүүлээд Монгол бүсгүйчүүдийнхээ арьс болон цаг уурын нөхцөлдөө тааруулаад аль нь тохирох бүгдээрээ ингэж очиж судалж судалж байгаа тэгж байгаа бүтээгдэхүүн байгаа. Олон даваагүй даваа зов зүдрээ та нарын төлөө учир зүг нь учир зүг нь олохгүй. Тэр та холоос. Олон даваагүй даваад даваагүй. Зов зүдрээд та нарын төлөө бидний төлөө учир зүг нь олохгүй. Энэхүү бүтээгдэхүүн маань ингээд бидний гар дээр ирдэг байгаа. Та бүхэн маань ч гэсэн явдаггүй хэрэглэж эхлээд дараа дараагийн саваа аваад салгаад болох бүтээгдэхүүний нэг байлээ шүү. Хөмсгний маскара хар, бор, өнгөгүй гэсэн гурван өнгөний сонголттой. Бид ингээд нүдээр ярих юм бол хөмсгнийхаа сормуусыг будаж байна л гэсэн үг. Хөмсгний сормуусаа нөгөө нэг үс нь бордоо ирнэ, хөмсгнийхээ үс нь ингээд бараан байгаад байдаг шүү дээ. Тэгэх юм бол хөмсгнийхээ үсийг ингээд цайруулаад хар бор өнгөтэй болгох нэ гэсэн үг. Давхар ингээд жоохон үс нь зосчдөг болохоор хэлбэржүүлнэ. Нэг номер нь болохоор ямар ч өнгөгүй нялцаг хими эзэмшиг хөмсгөнд дургүй охидууд маань хэрэглэх хэрэгтэй. Жоохон тэгэхээр жоохон урагш нь сөргөөж самнаж байгаа. Сам нь аягүй хөөрхөн жижигхэн байгаа ч тэгэхээр зурхад эвтэйхэн гэсэн үг. За, одоо миний урсгалынхаа дагуу хөмхөн дагаад ингээ босгочихно гэсэн үг. Дараа нарийн харагдаж байгаа. Тэгээд үс нь ингээ бууцсан. <laughs> Энэ болохоор гоё юм хэлбэртэй үс нь гоё босцсон. Тэр номер нь буюу хар өнгө. Хар өнгө нь ингээд будсаны араас ерөнхийдөө маш гоё ингээд тодорч харагддаг. За, энэ болохоор зөөлөн бор өнгөтэй. Энэ болохоор өнгөгүй. Удахгүй бүр гоё гоё бүтээгдэхүүнүүд ирнэ. Тэгэхээр та нар маань бид нартай хамт байгаарай. За, тэгээ бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай.